Би Чингэлтэй дүүргийн 7 дугаар хорооны иргэн чин зэрэг байна. Монгол Basalt компани чулуу хөнгөөр дулаалсан байгаа. Маш дулаахан болсон байгаа. Дуу чимээ сайн тусгаарж байгаа. Хорхой шавж явахгүй байгаа. Хуучин галж исэн одоо галдхан байгаа халаалтай тогны халаалтаар болсон байгаа. Тэгэхээр нөгөө илүү амьдрах орчин маань илүү цэвэрхэн болсон байгаа. Илүү тав тухтай болсон байгаа. Хуучин чинь нэг оймс гутлан мөтлөн өмсдөг гэсэн чинь одоо бүр байхгүй. Манай байшин гоё. Одоо ингээ фарм тавьсан болохоор гоё. Өглөө босоод их хүй үүдэн байдаг гэсэн одоо гоё дулаага байдаг болсон. Тэгээд бас Basalt бүлийнхаа ахын цагтаа баялаг ажиллаж байна. Гэр орон сайхан дулааж гисэн. Өнөн дээр л нүүр тамшилгаад их гадаа их хүйтэн байдаг гэсэн. Одоо тийм асуудал байхгүй бол. Галтлгүй нэг бараг сар болцсон байна. Галтлгүй. Тэгээд бас яг хичээлтэй явах баахан нэг формор баахан үнс тавдаг болсон байдаг гэсэн. Тийм асуудал байхаа болсон. Би Чингэлтэй дүүргийн 7 дугаар хорооны иргэн байна. Миний хувьд бол маш сайхан дулаалга болсон гэж би бодож байгаа. Энэ жилийн хувьд бол бодоод үзэхдээ би 2 портер нүүрсийг 1 портероор төллөө. 50% хямналттай байж байна. Одоогийн байдлаар дуусаагүй. Тэгээд нэг нүүрс төлөхгүй, ерөөсөө өдөрт ганцхан удаа нүүрс, оройд ганцхан удаа нүүрс хийж байгаа маань сайхан байна. Манайх ингээд Чингэлтэй дүүргийн 7 дугаар хороонд амьдардаг. Энэ намраас эхлээд юм дид бүтцийн ажил хийгдээд юм дулааны ажил явагдаж эхэлсэн. Намраас эхлээд бол ингээд дин хүүтэнд гал төлөхгүй санаа зовох юмгүй ингээд ажилдаа явж байгаадаа бол үнэхээр сэтгэл хангалуун байгаа. Энэ өвөл бол ингээд халаалт аваад ингээд сайхан амьдарч байна. Өвөлд ингээд гал төлөхгүй утаа юу нүүрс төдөө нүүрстэй зуралдахгүй ингээд ийм сайхан тухтай орчинг бүрдүүлж гисэн Монгол Basalt-ийн хамт олонд бол баярлж яваагаа илэрхийлж байна. Стенди 1196-ын бэгийн Сүхбаатарын жаргал сайхан гэж хүн байна. Бүтэн дулаалга явсан байгаа. Чулуун та хаан чаалал гэдэг явсан байгаа. Халаалтын систем энд явсан байна. Тэгээ нойл нь бол тэнд шийдэгдсэн байгаа. Одоо ерөнхийдөө бол манайх байр шил байна. Ерөн зохион байгуулалт нь бол дээр нь ингээд гадна масаал дулаан байна. Гэхдээ бол ерөнхийдөө бол одоо ингээд шалтан шухуу сууж байна. Сайхан байна. Тэгээ Монгол Basalt-ийн хаах нарт баярлалаа. Эдийн засгийн хэмнэлтээ ерөнхийдөө 100% гарахаас 50% бол хангалттай хэмнэсэн. Тэгээ залуу гэр бүл гэдэг чи одоо тэр 50-60% юунд хэрэгцээх үү гэдэг чи одоо тэгээ гадна дөгчлөлт мөгчлөлт тэгэл бас нэг гашаа хороо гэж юмнууд байгаа. Залуу хүмүүст бол амар дэм болцсон байгаа. Бусд гэр оролцоотой айлуудаас давуу тал нь гэх юм бол одоо манайх гал төлдгөө байгаа цахилгаагаар халдаг. Одоо гэр дотор хүүхдүүд чөлөөтэй нүцгэн шулдан гүйж байна. Гал төлнө гэж нүүрс юутай зуралтахаа ерөнхийдөө бол болцсон. Асуудал байхгүй болсон. Гэр оролт бол ингээд чөлөөтэй цахилгаанаа гадна масаадаа шийдээд тэгээд дулаанаа цахилгаан махлагнаа шийчин ер нь бол гэр оролт амьдрахад бол асуудал болчиход байна.